Hoş. Hoy, hoy, hoy. Çi. Çi, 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 çi. Çi. Taş. Ne sen? Sen ne kalsın ne kalsın o? Bu bana bu işte. Sen beni uğra uğra orat kalsa. Ya sultan bittik koyun. За тэр яах вэ? За нөхөр. Чи одоо ажил төрлөө хийдэг юм уу үгүй юу аа? Хийж байгаа. Ястай хийж байгаа шүү. Өөрөө энэ халуун дулаан чи хайцээ бэ? Өөрөө нэрч байгаа шүү. Энэ байгууллага чи амар хүүтэн бэ? Үлдэж өглөө. Хүүтэн бэ? Чи зөвлөгч чи. Хатаж хүмүүс таа. За тэр яах дарга. Би тэнд нэг өөрийнхөө ойлсон номлол хийж хүү. Ийм нэрнаас оо. Ингэж байгаа байхгүй юу? Миний тэр унсан нам их хачин нэг залууд нь төвхтэй. Адир цааш хэлсэн тийм. Алхан гэсэн зэрэг үзье. Ажлаа ажилтстаа өдөртч чадахгүй. Жочиг. Цаардгүй. Ер нь гэр бүлж байгаа ч үгүй ч юм. Өстой гэдэггүй. Ер нь ийм удирдлагтай алтан байгууллага холихгүй. Ингэ хэцүүтэй. Юу нэг явахгүй шүү. Ой. Ой. Оо. За чам. За. За. Дөрөв чи ачтай. Хайр суу. Яваа ачтай. Миний төв юу суугаа? Би юу? Би өдөр алган энд ирж ном унших дуртай. Ганцаар яв юм уу? Хинтээ ирсэн. Үгүй. Ээж автагаа. Ээж аав хаана миний төв? Ээж аав. Энэ. Энэ бол минийх. Харин тэр бол чиний. Тэр гэж юу юм бэ дүү? Гэр бүл. Аа, ээж бас би. Манай аав намайг орхиод амар хоол газар явцсан. Би аавыгаа зөндөө их сандгаа. Тэгээл өдөр алган би энд ирж ном уншдаг байхгүй юу? Би тэрхээр шүү цаа. За. Батра. Үсчээ.
Надад таарах төлхөр болдоггүй дуусна гэж үү?